Сайн байна уу? За өнөөгчлөг дээр саагар бол тоо биш гэж ирсэн. Тэгээд олон хүн нэг зүйлийг асуудаг. Тэгвэл яагаад нэг хүн ижил хоол идээ зүгээр байхад нөгөө хүн идээгүй хаж саагар нь өсөөд идэг юм бэ гэж асуулт. Энэ асуултыг маш олон хүний дотор явж идэг. Хүмүүс ихэнхдээ саагрыг юу идсэн бэ гэж хардаг. Гэхдээ бодит амьдрал дээр хоол ганцаараа саагрыг ерөөсө тодорхойлдог. Ижил хоол идсэн хоёр хүний саагар огт өөр гардаг тохиолдол айгүй олон байдаг. Яагаад гэвэл хүний бие дотор бүр өөр түүх, өөр их амьдралын юм байна. Зарим хүний бие удаан хугацаанд ачаалд ороогүй байдаг. Зарим нь олон жил тайван явсан, нойрн боломжийн стресс харьцангуй бага байдаг. Тийм хүний биед сахарын зохицуулалт нь амархан явагддаг. Идээд, өлсөөд, буцаад тайвширдаг. Харин зарим хүний бие олон жил дарамттай явсан байдаг. Сахар нь өндөр явсан, их сандарсан, амралт багтай, байнга өөрийгөө буруутгасан. Тийм үед би дандаа аюулын горим руу шилжиж идэг. Би аюул мэдрэх үед нэг сонин зүйл идэг. Юм идээгүй байсан ч илэх сахар гаргаад идэг. Учир нь би ингэж боддог. Одоо энерги хэрэгтэй аюул бэлдэх ёстой гэж ойлгодог. Тиймээс зарим хүний сахар идээгүй багч өсөөд идэг. Энэ тухайн хүний буруу биш, биеийн хамгаалтын хариу үйлдэл болж байна гэсэн үг. Тийм болохоор зарим хүн би юу ч идээгүй гэж хэлдэгч зарим нь өндөр гарцсан байдаг. Энэ гол шалтгаан нь хоол биш, биеийн дотоод тэнцвэр алдагдсантай холбоотой гэсэн үг. Өөр нэг зүйл байдаг. Хүн удаан хугацаанд сахараа барьж авч чадаагүйгээс болоод инсулин дохиг сайн хүлээж авах болцсон байдаг. Инсулин байгаа ч эсүүд сонсохгүй болцсон гэсэн үг. Үүнийг инсулины дөжрөл гэж хэлээд байгаа. Гэхдээ энэ нь өвчин биш, би ядарсны дохио байгаа. Тиймээс нэг хүний сахар амархан докторждог бол нөгөө хүнийх яагаад хэцүү байдаг вэ гэдгийг хариу нь энд л байна гэсэн үг. Хүн болгоны биеийн түүх өөр гэсэн үг. Энд нэг чухал зүйлийг хэлмээр. Сахар өөр байдаг нь хүний сахилга баттай холбоотой биш. Зарим нь өөрийгөө би л муу барьж янда гэж буруутгаад байдаг. Гэхдээ бодит байдал дээр би нь л удаан ачаалд орсон байгаа юм гэсэн үг. Тийм учраас сахарыг тоо хараад өөрийгөө дүгнэх хэрэггүй. Тоон дээр хүний үнц нь юусоо байдаггүй. Тэр бол зүгээр л биеийн илгээж байгаа мэдээлэл гэсэн үг. Би энэ бичлэгээр ямар нэгэн зүйлийг заах гээгүй. Зөвхөн нэг зүйлийг ойлгуулахыг хүссэн. Сахар бол ганцхан хоолны асуудал биш. Сахар бол биеийн нийт түүх гэсэн үг. Тэгэхээр дараагийн бичлэгтээ яагаад зарим хүний сахар юм идээгүй байхад өсөөд байдгүй гэдгийг дэлгэрэнгүй ярив. Сахар бол тоо биш. Сахар бол биеийн дохио гэж байгаа хэлбэр. За ингээд дараагийн бичлэгээр уулзтлаа, баяртай.